Сөгсөгийн кимчиний байцаа. Аримболд хоёрын төрсөн кимчиний байцаа. Боох гэж шүү дээ. Хоёр дахь нь энэ байна. Янзтай. Элэг хамгаалдаг гэдэг байгаа шүү дээ. Чинжүүнүүд нь цэцгэлж байна. Хашин тэнд хөөрхөн бас урах чинжүүнүүд нь зөндөө цэцэг. Өө энд бүр чинжүү гарцсан биш. Тэр дор. За энд хулуунууд гарчиж. Хөөх хөөрхөн шар шар хулуун. Гой гарцсан байна. За энд бас юу байлаа? Нэг бот гүзээлзгний бас нэг бот гүзээлс 2 3 өө тэр хөөрхөн гүзээлзгэн гараа хоёр дахь гүзээлзгэн гараад гоё болсон шүү дээ. Помидор дүүгийнхээ уламжинд орж ирээд энэ хоёрыг сойхор болцсон байна. Цэцгэлчж салаад навч нэг иймэрхүү ургалттай байна. Тэрүүгээр өгөрцөө сольттой. Помидорын сольттой. Ямар гоё юм бэ. Дажгүй сайхан ургаж шүү.